Хөө ресторан шашны энд хэдэн мал байгаа л юм хөө. Харин ээ хөө энэ одоо энэ ядуу юм бол да хэдэн танихгүй ядуу байж л байх юм. 196 залахгүй миний хүүхдүүд хэнийх нь мал явсан бол даа. Нэг нь л одоо ирж яваад байна. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлага 109. Төв аймгийн Баян-Дэлгэр сумын Хуурайн даваагаас 2015 оны 11 сарын 20-ны үеэр Чандман тамгатай хүзүүндээ хадагтай буруу талдаа бэдэртэй хул азрахтай 7 тооны адуу алдсан. Дотроо дан сартай онги тамгатай хээргүй, ижил тамгатай хүзүүндээ шар хадагтай халиунгүй, хүрээтэй уйлан тамгатай зээр дунахтай, ижил тамгатай хулгүй, бөхтөр хонгор халзангүй, хул шүдлэн үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Удас 96 65 10 11. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2016 оны 7 сарын 18-наас 19-нд шилжих шөнө Ташаанда чойнтон тамгатай бөөн сүүлтэй цагаан бор морь зөв гуянда бичмэлхээ үсгэн тамгатай хонгор халзан морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 98 36 40. Төв аймгийн Баян-Дэлгэр сумаас 2015 оны 11 сарын 20-ны үед дээшээ харсан дан саран тамгатай халтар үрээ, хүрээтэй уйлан тамгатай хул үрээ, ижил тамгатай хоёр хүрэн үрээ, сартай дөл тамгатай улаан хээр үрээ алдсан. Мөн хуурайн даваанаас 2015 оны 9 сарын 15-ны үеэр ширээтэй чойнтон тамгатай цагаан цоохор морь, хүрээтэй уйлан тамгатай зээр халзан морь, ижил тамгатай хамар цагаан хүрэн морь, засмал дэлтэй сартай хүрэн зээрд үрээ, саран дэвсгэртэй дөл тамгатай сартай ухаа зээрд морь, саран дэвсгэртэй хас тамгатай цавдар ухаа морь, давхар саран дэвсгэртэй нар тамгатай ташаанда загсан тамгатай цагаан хонгор морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 96 65 51 65. Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумаас 2016 оны 7 сарын 10-ны үеэр зөв гуянда зуузай тамгатай, дэлтэй, хадагтай зээрд морь, зөв ташаандаа саран дэвсгэртэй гал тамгатай, засмал дэлтэй сартай зээрд соёолон морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 тэг 5 90 33. Булган аймгийн Орхон сумаас 2016 оны 7 сарын 20-нд зөв гуянда чандман тамгатай хөх сар шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 30 63 90. Төв аймгийн Баянхангай сумаас 2016 оны 7 сарын 26-нд тамгагүй хүрэн морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 88 30 18 12. Сонгинохайрхан дүүргээс 2016 оны 7 сарын 26-наас 27-нд шилжих шөнө зөв хаа гуянда саран дэвсгэртэй т үсгэн тамгатай хар халтар морь, зөв гуянда саран дэвсгэртэй т үсгэн тамгатай засаатай хар морь, ижил тамгатай бэлэвсэн хонгор шүдлэн үрээ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 26 60 73. Дорнод аймгийн Хүлэнбүр сумын 2 дугаар баг Шавартаас 2016 оны 6 сарын 21-ний шөнө азрахгүй 70 гаруй тооны адуу алдсан. Дотроо зөв гуяндаа сэрээ, буруу гуяндаа 5 хушуу тамгатай, хур дэлтэй 40 гаруй морь, ижил тамгатай засмал дэлтэй 8 унахтай гүү, зөв гуяндаа цагаан үсэн сэрээ тамгатай 4 байдас, ижил тамгатай 6 даг, хүрэн хээр цавдар голдоо адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай. Утас 80 89 42 46. Булган аймгийн Аршаан сумаас 2016 оны 7 сарын 20-оос 21-нд шилжих шөнө голдуу зөв гуяндаа чигтээ вааран тамгатай азрахгүй 20 тооны адуу алдсан. Дотроо хээргүй хээр унахтай хул соёолон үрээ, цэгэн цавдар морь, хойд хоёр үсгий цагаан гадсан сартай хээр морь, хоёр хээр морь, өнжмөл дэлтэй хүрэн морь, хүрэнгүй, зээрд даага, зээрд шүдлэн, зээрд хязаалан үрээ, сартай хүрэн шүдлэн үрээ, цавдар зээрд үрээ, халтар хээр хязаалан байдас, хаа гуяндаа ширээтэй чандман тамгатай халтар хээр морь, 89-ийн тоо тамгатай хээр морь, ижил тамгатай өсгий цагаан хээргүй алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Утас 89 92 58 85. Төв аймгийн Баян сумын өгөөмрөөс 2016 оны 5 сарын 25-нд цагаан үсэн саран дэвсгэртэй загсан тамгатай хонгор морь, ижил тамгатай хамар цагаан ухаа зээрд морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 99 11 89 87. Төв аймгийн Сэргэлэн сумын Авдар Баян уулнаас 2016 оны 5 сарын 10-ны үед зөв гуяндаа хас чандман тамгатай хүрэн азрахтай 28 тооны адуу алдсан. Дотроо голдуу зөв гуяндаа хас болон эрдэнэ тамгатай хулгүй, ижил тамгатай халиунгүй, бууралгүй, хас тамгатай хар ногоон морь, 5 хээр алаг, 3 шаргатай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Утас 98 25 63 15. Говь-Алтай аймгийн Дэлгэр сумын Баян өндөр баг Бумбатаас 2016 оны 7 сарын 26-ны үеэр буруу хойд хөл өсгий цагаан зээрд халзан азрахтай 80-ад тооны адуу алдсан. Дотроо голдуу бундан тамгатай 2 шарга морь, ижил тамгатай 4 хөл харлаг морь, цагаан морь, Монгол бичгийн ба үсгэн. Чандман тамгатай шарга азарган үрээ, улаан бууралгүй, хадагтай шар халтаргүй хээр унагатай, хээр алаг байдас, цавдар халзан байдас, хүрэн алаг байдас, хээр байдас, сартай зээрд байдас, ширээтэй сартай чагтан тамгатай хээр гүү, хээр унагатай, гүл шар тамгатай хар гүү, сартай зээрд унагатай, ширээтэй дором тамгатай халтар морь алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 13 72 73. Төв аймгийн Баян сумын Нүүрс тонхроос 2016 оны 4 сарын дундуур туухай тамгатай хонгор азарган үрээтэй 9 тооны адуу алдсан. Дотроо зөө гуяндаа ромб дотор нэмэх тамгатай бор гүү, ижил тамгатай хажуудаа чойнтон тамгатай хээр гүү, цагаан үсэн ромб дотор нэмэх тамгатай халиун байдас, ижил тамгатай хар байдас, хээр байдас, хээр алаг даага алдсан. Мөн 2016 оны 5 сарын эхээр цагаан үсэн ромб дотор нэмэх тамгатай засмал дэлтэй хар морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 99 50 9 35. Төв аймгийн Баян сумын Нүүрс тонхроос 2016 оны 6 сарын 20-ны үеэр бүгд ижил цагаан үсэн цэцгэн тамгатай эрлийз хар азаргатай 30 гаруй тооны адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 88 91 18. Төв аймгийн Баянцагаан сумаас 2016 оны 6 сарын 15-ны үеэр буруу чих ухам эмтэй зөв чих шар биелэгтэй нуруу тарлан улаан халзан үнээ улаан халзан охин тугалтай алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 98 12 97 тэг 6. Овс аймгийн Цагаан хайрхан сумаас 2016 оны 6 сарын 15-ны үеэр зөв чих цуулбар буруу чих ухам эмтэй улаан шүдлэн үхэр ижил эмтэй цагаан цайвар эр бяруу хойд хоёр хөл өсгий цагаан хүрэн халзан эр бяруу хүрэн эр бяруу охин улаан бяруу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд шагналтай. Удас 89 19 96 98. Баянзүрх дүүрэг Улайстай фермээс 2016 оны 7 сарын 1-ний үеэр Симментал үйлдвэрийн бор шар нүдтэй мухар цагаан охин бяруу алдсан тул олж өгсөн хүнд шагналтай. Удас 88 60 45 71. Олдсон малын зар. Сэлэнгэ аймгийн Орхонтуул сумаас 2016 оны 7 сарын 25-ны шөнө зөө гуяндаа зуузай тамгатай хондлоо цоохор хонгор азаргатай 22 тооны адуу олдсон. Малчдын лавлах 109. Сэлэнгэ аймгийн Орхонтуул сумаас 2016 оны 7 сарын 25-нд зөв гуяндаа ширээ тамгатай хамар цагаан хүрэн азаргатай 25 тооны адуу олдсон. Малчдын лавлах 109. Өвөрхангай аймгийн Хужирт сумаас 2016 оны 6 сард бэдэртэй хонгор халзан үрээхэн азаргатай 12 тооны адуу олдсон. Дотроо хүрэн халзан гүү хар даахтай хар хөхтүү бор үрээ хүрэн гүү олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Баяндэлгэр сумаас 2015 оны 1 сард хас тамгатай буруу урд хөл доголон хар үрээ олдсон. Малчдын лавлах 109. Налайхаас 2016 оны 6 сарын 25-ны үеэр хэвтэй зуузай тамгатай засмал дэлтэй хүрэн зээрд морь олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Өндөр ширээт сумаас 2016 оны 7 сарын 22-ны үеэр зуузай тамгатай халтар морь, ширээтэй дугуй тамгатай хазаартай шарга морь олдсон. Малчдын лавлах 109. Занаас 2016 оны 5 сарын 9-нд саран дэвсгэртэй хас тамгатай хээр морь олдсон. Малчдын лавлах 109. 61-ийн гармаас 2013 оны хавар давхар саран тамгатай хар гүү, хоёр улаан хээр гүү, тамгагүй сартай хүрэн халзан байдас олдсон. Малчдын лавлах 109. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 3-нд буруу чих цуулбар эмтэй, олоортой зөв хаандаа бүдэг тамгатай, зөв гуяндаа чойнтон тамгатай бор хээр морь олдсон. Малчдын лавлах 109. Налайх дүүргээс 2016 оны 4 сарын сүүлээр амаадаа харсан давхар саран тамгатай хүрэн алаг морь олдсон. Малчдын лавлах 109. Налайх дүүргийн 6 дугаар хорооноос 2016 оны 6 сарын 2-нд бүдэг доошоо харсан цэрээ тамгатай хоёр хар үрээ, хээр үрээ олдсон. Малчдын лавлах 109. Партизанаас 2016 оны 7 сарын 19-нд ширээтэй зуузай тамгатай Орос эмээл хазаартай сартай зээрд морь, зоосон тамгатай хонгор морь олдсон. Малчдын лавлах 109. Булган аймгийн Дашинчилэн сумаас 2015 оны 10 сарын үеэр саран дэвсгэртэй загсан тамгатай эрлийз хүрэн халзан үрээ олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Угтаалцайдам сумаас 2016 оны 6 сарын 8-ны үеэр зөв гуяндаа цагаан үсэн олмон тамгатай хайрмал хээ үсэгтэй буруу гуяндаа Монгол бичгэн халанхай тамгатай дэлтэй хонгор азарган үрээ олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Эрдэнэ сумаас 2015 оны 5 сард буруу гуяндаа цагаан үсэн зуузай тамгатай хойд хоёр хөл өсгий цагаан эрлийз дүү хээр морь олдсон. Малчдын лавлах 109. Партизанаас 2016 оны 6 сарын 10-ны үеэр зуузай тамгатай дэлтэй хул морь, зуузай тамгатай хээр морь олдсон. Малчдын лавлах 109. Төв аймгийн Баянжаргалан сумаас 2016 оны 6 сарын 20-ны үеэр хоёр гуяндаа хөндөлтэй дан саран тамгатай зүүн чих цуулбар эмтэй хонгор морь олдсон. Малчдын лавлах 109. Өмнөговь аймгийн Булган сумаас 2016 оны 4 сарын дундуур зөв гуяндаа туухай тамгатай хонгор шүдлэн үрээ,. Ижил тамгатай Хээ Халиун шүдлэн байдас олдсон малчдын лавлах 109. Төв аймгийн Батсүмбэр сумаас 2016 оны 5 сарын 24-ний үеэр хүндэлтэй сэрээ тамгатай хойд хоёр хөл өсгий цагаан шар хээр халзан морь олдсон малчдын лавлах 109. Энэ борлаах чинь манай одоо биш л байна да. 109 рүү залгаж хэлье да. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.